Юля? Короче. Сейчас Выше, выше, спрашиваю. двигай сейчас. Да, сейчас все. Ну, Там гальтер. меня вот лучше за сыном. Я. Ну, ок. Думай на монет. Мы не хотим. А то ревит, сонды вьюшу ахкусты. Ахкуи. Им койны. Орусом бэн. Выстрюн. Парксмэ выстрюн. Ахкуты мэн. Витамо, Симо. Он ахас. Элитон, тусса. Ну, там бей. О, машин дуждук вальшой. Ох, индный гибсик базы. Янзы, янзы. Хасина, индный гибсик. О, мира торгился так. Ах, ты спустя. Хатра! Ну, бутын тэнч туда дэг чиште. Индбук. Лисан, ох, Симо. А что, индбук, нюзи. Симо. Ух ты ште. Хадок. Мини лугору. Смотри, бог, а ты лугую. Рачи уи. Элка. Ох, ну. А? Хадок ште. Мистер, я бы чёрт кабина. И мазок, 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 мазок. Лохши. Обшитмен. Орситр. Ешь. Ай, дон тюрка. Вести чи хилүүлж чи шалгаж үзэх юм да. Яг энэ дээ. А? Яг энэ дээ. Шалгуудлаа юм бэл тийм нэг юм бол. Э мөнхөөсөө нэг хилийг дээр хүчлээ. На бот нь орд юм уу на хилэнд чинь. Орноо. Эсвэл тийрээ. Үгүй ээ, их ухал галлахтай юм шиг үү. Зээд зон ч олон хэдэн минут үлээ. Ой, тэр үл одоо өнгөрчихөө. За тэг. Аа, ухшиныхан юм би очих. Чинхнээс үүтэй. Тэгээ удлагасаа юм уу? За. Тоолдороо, тоолдороо тоолё. 3, 2, 1. Нэ шойд тийж очих тулаа үзээ. Чи тав дараа байгаа юм шүү. Стар систем хөрөөдсөн шүү дээ. Түүе биг би. Аа, хаачва. Дээж л хэсэг үзэл байгаа шүү дээ. Аа. Тоо ой орчих. Тоо хараа үзээр үгүй, тоо хараа үзээр. Хараа үзээ. Мен энэ юу ч аасан. Энд бит үлдчихдэг үлдсэн байт. Харин бит болж үлдчихсэн. Мөнхөө. Аа. Энд нэг л авдаг шавла. Юуг нэ? Лаба лаба. Айгуу дургүй шүү дээ. Аа. Ой, наад мөнхөгийн хантаас чи миний хантаас шүү. Юусэн бэ? Мөнхөгийн хантаас миний хантаас шүү. Мөнхөгийн би олно гэж хэлээд талаах бай. Тэгэл оллоо. Сэр үйд бутаал дээр шүү дээ. Тэгээ бутаал санийхаа ухсан юм дөхөх шүү дээ. Эсвэл бич байгаа бадаа шүү. Амар өглөө шүү. Сайн жолоо. Нөхтөө нөх. Айш ятаа. Айн. Бантач байхгүй гэж бод. Тэвгүй байхгүй. Хатаа. Тэвгүй байхгүй. Би авчихсан шүү дээ. Энэ дээр. Дээр өгч дээ. Аав. Төрөв ширэгтэн байг болоо. Хэрэгтэй. Хатаа хэрэгч. Энэ юм бэ? Эй, тэрэг цана сутарсан одоо ингээл 18 дээр л. Хэд хэрэгтэй вэ? Манай босс юм билээ. Өргөглөх жоох байт. А дата босс ханаа. Айдаа 18, 18. Ана 18 дээр байна. Дата боо юм уу? А муу муу гэж юм гэж байна. Баслараа та. Олон шүү дээ. Бурмаа шүү дээ. Дурма гэж хэлээд хэвтэл ирсэн. Аа, бид л бид үгүй гэж хэлсэн. Сайн мэдээ шүү дээ. Сүүмэн. Зэрэг. Хоёр талхан дээр манай галчаач.
танай бос далайн хаан юм. Яа. Тэр мэнх цогцтой бол наачураа. Би бас өөрийгөө их л яваад. Каспер нөгөө охин. Тэ. Эрк ой. Юу юм бэ? Аа. Юу юм? Ямуу нэг вэ? Хаан нэг вэ? Эхлээд он ди тат. Мөхөө гэж өгдөө. Аа. Йоо. Аа, хэцүү би юм бодохгүй. Хөөсөөр зүгтэн үзтээ. За тийм шиг ах уу. Хөөсөөр чад авах одоо гарч ирэх хэрэгтэй шээ. Ижилүүдээ авсан биз дээ, тий? Байхгүй, байхгүй. Тэг хоёр уурц. Тэг өөр ирэж чих байна. Эрт капиторийн яг нөхөлтэй юм дээрч байсан. Тэг нэг мө скорборд нь дэрэлсэн юм шүү дээ. Март. Йоо, суудаг. Мөхөө бань юу ч хадгалаа гэж. Би чи тийхгүй яа. Би. Маус байгаа. Маус байхгүй аль нэг скул байгаа. Гэм лаптоп байгаа, чипу байгаа. Би энэ карын унаад нэг явах шиг юм. Би хүү байдаг юу болчих вэ? Шөрөв. Төвш нэг рапра хоёлаа. Энэ наач юу вэ? Чи зүгээр. Намаад air traffic гэдэг нь үү? За Darks төрөөсөө нэг айгүй ортой мэрч байгаа гэж шүү. Юу? Надад цөмийн зүсгээр буудах буу нэг юм байна. Биш буу нэг сумд байгаа юм байна. Яг харъя та юу юм? Магадгүй. Тэгэд наад компьютер чи босгоно гэж. Наад компьютерч чин хөргөн гэж байна. Сая дүүс надад нэг мэллээ. 18 дэх шиг үлддэг газар дахиад нэг нэмэгдэнэ. А тэр мэдж байгаа. Аюу хоцорч мэдээлэл өгч шүү. Мэдж байгаа битэрэл. Ана тэгээд ер нь гадны хүн надад төрүүлчихсэн шатаа байна. Төрүүлчихсэн. Тэгээд наад шамаг наадтайгаа байгаан хамт яваад болохоор наадхан чи хилцсэн. Каст хилчээр ингээд. Яваасан шүү. А наад. Йоо чи бүл Та бол явж байгаа. Охов бид 2 амиг авах гэж байна. За тоглоо явж байгаа. Яг л хэлсэн шүү дээ. А машин эсвэл хэвчих. Энэ гоё юм шиг байна. Нэшкөө уухгүй. Ирэх шүү. Трафти 11 гэр бай. Намаг үтсэж юм уу? Аа, би араа нэг. Миний эмээр ээ. Би араа их тарааш. Тэс юм би яах. Миний лүүт гэдэг юм байна. Харин тэмээ миний хүн. Чи нөгөө нэг тоо нэг байна шүү дээ. Нэг арга байна хөөе. Өхөнгүүдээ шууд гараад урж гараа үлдээч. За чи бас тийм байж магадгүй л. Чи нөгөө хаа нэг юм. Тоо мянга гараад. Аа ялаа. Миний бурж гарах гол нь зарж болох юм уу? Наач декалсан тэр хүн шүү дээ. Оо байна. Декалсан. Тэр бүрч ирдэх юм уу? Тэр яах вэ? Ий үнэ. За хоёо яваа алач. Эрт комгүйр бүр дэшилсэн юм уу? Wi-Fi төхөөрөмж хэрэгтэй гэлөө. Таны л үрд чинь байгаа юм аа. Манай дэс нэг нь хэрэгтэй гэдэл үгүй лөө. Бүрч байгаа. Таны л үд байна уу? Аа. Тэр мөнхөө миний бурчгыг харж байгаагаар гарлаа. Тэр чинь уусан шууд өхөл төрдөг л чинь. Инжектор хинт хэрэгтэй гэлээ. Уусан байна. Харин өнөөдөр шууд бурчгартал юм болчих. Наадх нь уух. Өөр хүн арахгүй бие хэрэглэж харуулчих. Өөрөө харуул гарч ирж байна. Шинэ болов. Өөр хүн харахгүйгээр магадгүй бас. Шууд тэгэл уусаа хоёр өөртөө гараал. Энэ хоёр бурчгч уус өгцөн орж ирэл. Миний бурчгар аль нь? Энэ. Өөрөд хиттэй антаа зэрэг. Хиттэй антаа зэрэг. Ами хата. 200. Тэ 200. 300 гэж хэвээр.
миний буруу байсан юм байна. Чи миний цүүх хөөрлөгч чая. Мунд татчих юм байсан бол хөөрлөгч байсан юм шиг. Хүн цүнхэн хөөрлөгч. Бууга бичгдэхгүй гэж солих гоё те. Хасса хасса. Ухцсан. Лүтний амар багсчихжээ. А? Тойлхтэй байхгүй байх. Шок. Амар багт хөтөлчих. Ботн аягүй сул байна оо. Билбитэл. Тэр маш төв юм бэ. Мэн мэн. Аа, нэг дөрв бүрүүлээ орж ирэл нүхч харалтсан шүү дээ. Яа, юм бэ? Бутла, нэг, хоёр, аа. Хач юм бас аваа ашлахны цаан зогсдгөлч мөрөөлөхгүй. Үй миний юу анагай? Юу? Миний project юм. Нэг шүү. Өөр юм байна уу? Чиний юм уу тайц? Аа, за одоо алчих, одоо алчих. Одоо би цаврагдчих. За миний бүрчгэрэг алга. Одоо миний юм далга болсон байгаа бол одоо яаж? Би битгий ороорой гэж. Зөөлхөн битгий ухаараа копи хийхгүй. Бүрчгэрэг алга, бүрчгэрэг алга. Цугаас өгцөн орж ирнэ. Одоо битгий ухаараа зөөлхөн битгий хашаан тулцсан байгаа. Тэмүүнгийн цэнхэр цамцтай шүү дээ. Миний хайлаа заач. Өчөр эрк. Mm-hmm.
авч яваарай. Яагаад өгчихвэр? Мене турони үгс айпак ороу үйдэг шахсуай. Мене хэм бэ үй? Цагавстыг? Мэс? Хүү? Мэс? Наа дээ энэ машинэй цагхан урахцан. Мэс мэш? Энэ бэйдэдэй мэш үү? Хүн байх нь бол байсан шүү сай. Анхаа ч юм цагаарстай бүү. Биш биш, анхаа сүүрүүн биш. Тэдний л хэл биш. Анхааг нь. Цоо гэж юм шиг. Bad waves та. Бик би юу аад гэж та. Дөрөвтэй хоёр армар, дөрөвтэй хоёр марксын райсал энэ тэгэр штэ байхгүй. Бүр нөгөө нэг анх байсан айтам гүйвэрч бүгэл одог гарахгүйгээр алгаад тэр нэг ирэхүү ботон доолуулж үзээ за алх бот байхгүй штэ. Аа зарим үгс бод гэдэг. Утнаа нэг алтаа. Би үгэл үгэл. Гүшг. Юух гүшвэл. Хэрэг би олоогүй юу? Олоогүй. Сайшаас юм уу цанаг? Уу. Одоо бараг болчих. Одоо бараг үнд стоп болчих хэвээр. Ямар ч хамгуугаар бүгж ирэх гэ. Бич мага. Бүгд тоноггүй шүү дээ. Хамаагүй мө. Сухаж болж байна. Худлаа өнө юмтай явж байгаад ялхаар шахалт. Одоо нэг илүү хэрэгтэй марксмен байна. Ну тийм бом уу яхан бэ? Гэнэт нь энэ хосог жил дугмын Уолтер байна. Фэд зон хэлтэл гарна. Скрипт нь алдаа өгөлгөн да. Аа. Аа. Би улаан байгаа шүү дээ. Үгүй энэ бүр өмнө байсан юм гараад ирлээ.
Вау. Тэ гуку зүр нэг яг галцсныхаа дараа яаж болох вэ? Биг биг гом гом гом. Наад хэн галч. За. Чао. Чао хоотой хэлтэй. Наа май. Эй биш та. Яг хүндэ ингээл аа. Хүн хүнээ дэше гарах юм биш үү? Ир ком хөлд мөддөө дэше гарч ирэх гээ. 13 14 юм биш үү? Эхт тэгээс их. Чоо хүмүүлэн. Ой, юу нэ хэмжиний тэр хоёрын тоногуд олдвол хэлчихээ за. Эх айл хэлсэн бэ энэ үү? За байна ш. Энэ тоха. Апшин бэсси тоха. Шарчлал юм те. Покет нэг мөрөөр нэмэгдсэн байна уу юу? А айпак яс үнэ. Наба тат тат айд. Окей. Нэмэгдсэн байна. Нэг мөрөөр нэмэгдсэн биш үү? Ба тийм биш те. Зурагтсан 3 мөр яг ордог. 18 ширхэг нэг нүдтэй мардаг байсан чинь. Нэмэгдсэн биш. Рэд зомч сайхан л авч тэгсэн шүү. Аа, нэгцэн гүйтэв та. Тэр тань цөх. Хоёр навуугаар нөө дээр үш шахам шүү. Мөр мөр хараад жив. Цаашаар залхаж байгаа гинт хэрэгч хараашаадаг. 1 2 3 4 5 6 Ярсан бэ? Юу болов? Юу болов? Тийм билээ өөрөө. Харин нэг бол нэр нь. Аа. Аа. Тэнд дөрөж ирсэн. Ажилтай. Юу стоп болоод тогтцох шалгуулсан. Яс. Уку, а то я старт тоже уже старт. А. Нет, это ж. Жарат я скандер дахиоло. Би сая тарай нөгөө нөгөө та газар дээр очиж байгаа гэсэн шүү дээ. А, тийм мэдсэн мэдсэн. Жарат я скандер олоо. Уку, одоо л 18 явчих. За. Сая би чи энд бүр хийд зөх. Энэ энэ цагдаа нар намайг алаад. Би хамгийн хүчтэй юм байна. Аа чи гоц хүчтэй. Би таныг босс юм болов уу гэж бодоод зүггүй юм. Аа чи маруу дэлгүй. Шисэн. Боссонд биш үү, бурмаа гэд. Мэдгүй төсөн чи босс чинь гэсэн чи хий гэдэг хүмүүс чи Баса таньдаг юм уу? Мэдчихэ мэдч. Ам камер чи дүрх мэ гоё. Чамд юу байхгүй нөө? Радиус кэнэр юусе байхгүй нөө? Галах рецорд бичлэг гэж штэ. За. Рецорд би билээ. Та нар энэ ч ирэх юм уу шүү на дотроос нь үзэх юм уу? Би нэ. Ой, синжини тэр хоёрын юунд гавшаа тагайс. Яг л.
Мөнхөө ханын. Тэр цанд. Би ч юм уу одоо очиж шууд нөгөө армор авал болж гэнэ үү? Би панишмент авчих штеп. Би авчих штеп панишмент. Мөн хөтлөж. Би таса. Энэ жижиг хайцдаг чинь яах юм? Алга болт юм уу? Болохгүй. Дотор нэг гар буу хийчих юм бол алга болохгүй. Тэгэл дандаа сум юм нэгтэл юм аа надаа. Хоёр шиг л дуралтай. Тэгмээ. Мөнхөө, мөнхөө, мөнхөө. Аа. Амра очиод авал болохоор өнөө болохоор. Тэгэд хоёр ч юм байгаа шүү дээ. Хоёр ч юм. Байна. За, хэлээ. Чи өөрийнхөө яаж? Чиний хчиг юм лээ. Катарт байгаа. Окей. Таад хаан нуга хаан очив. За. Би ч юм уу. Хөөш хөөш. За. Окей. За бас замнала. Э юма я. Тэгээ тэгээ. За. Бабай. Яа. Өөсвэнгэ. Юу яа гэдэг. Өөс онцлаа гэж тэгээд систем дээр бичүүлдэж өглөө очиж хаягаад үгүй гэж. Бабай. Бабай. Мичаа, мичаа, мичаа. Гүүмэй ажилтай үгүй шүү. Бабай, Discord нь хэлчихв үү? Бижда, бижда. Discord нь одоо байгаа. Ачаа бай, дугаар бичих үү? Систем юу байна? Хоёртой тэр ирсэн байхгүй л энэ та. Хоёртой тэр л байна. За, наа галаар хамгаалж дараарай. Ой, их юм уу те? Хоёр та хаалган дэр юм. Тэ, хоёр та хаалга. Ади та. Ийг үл хэвэ. Би гэж хэлэх үү гэж байна. Оо, би зөв. Хоёр та мөн би хатыг асыг гэж хэлсэн ч юм. Дүгээр үү. Дүгээр үү. Ани цагаан өстэй гайхин. Оо, нэ, тоочд ч юм уу, унтаа шиж нэ. Оо, нэ, оо, нэ. Огт боогом бол надаас энэ. Левэл хоёлын. Авь. Юу аваала? Ачиш. За, халдараа, халдараа, халдараа. Юу авь гэж? Боё. Тэгэх юм яаж юм юу гэв? Юу хийлэн чам? Хилчлээ шүү дээ. Хм? Яфа. Хилчлээ. Асан. Асан. Барч яасан юм бэ? Юусан. Уух уух уух. Ой, хэрэгсэн. Буцаад иргэн ирсэн. Тэд иргэн ирсэн. Тэд иргэн ирсэн. Браво, бол ханас удаа танд шүү дээ. Миний цогцыг битээ ухаараа гэж. Үгүй баахад цогцгал гэрсэн. Хитэн бит гараа. Ашгүй дээ. Оо, чи гоо юм гараад дэрдээ. Энд гороо хоолт. Миний мэл хөтлөх үү бидээ сайдаа шүү дээ. Ээ. Оо. Машин нас гоц. Дээдсэн дотор байна уу манайхаас? Багтаа. Ашгүй байх дөө. Бибэн, бибэн. Чи зэн атро бочом. Куку куку. Я вати то. Ватио, чи бойл тхүн биш. Я тасаад хөтлө. Үу иста. Аш буцаад ирсэн. Дэргэрсэн. Би төлхөрийн олсонгүй ч гэж ёо. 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 Хэлэрэг л болсон байх та. Наарт ч унагас ч болно. Хадид ичлээ. Манайд гоостой үлдсэн шээ. Сэтэн рисэлсэн.
гарч ирэл тасгшаал. Одоо сумгүй болчин тий. Үй. Таас өсө ягаад манда мэндэ сад очоо. Очих. Уу би юу яли цаа унтсан мэс. А чи тэтэ босоод ирлээ. Хоёрт тэр манайх гэрэн байгаа юм манайхан. Ба эсгэгийн зүйл зүйл хаалтан дээр мань сонсон ш. А тав өгүүлж ш тийм ээ ста. Шахат ирчих юм уу? Юу хоёрт тэр нэг шахат үүд дээр гарсан болсон байна. Шахтан болсон байна. Хоёрт тэр нэг фото энэ тэр цааталтай. Найдын цаасаа надад энэ ботыг алах ой. Я тэр юм өргсөн. Би яг чамаг хийх болохгүй. Агаад ээ. Агаад түгэ яарэ. Таатли шамаг өргсөн гэж болох уу? Машины дунд байх шүү. Тийм үү. Хоёр бод. Машины дунд байна. Машины дунд байна. Вот ото. Наач вот ото. Өгцөн үү? Үч шилж гараад. Үүш. Эе үч би. Энэ зогсож байгаа сууя. Би хоорор идэлцдэг гайс. Энэ тэгрэнт юм. Айка бахкога. Айка утгаарч ирнэ. Хүү бистэ юу вэ? Баруун дээр хаалган дээр хоёр бодог. Яг юу датчих юм бэ? Агарлан. Би одоо цаг болчихлааш гэнэ. Ус додж болохгүй хэвчлээ шүү дээ. Ото босоо байхгүй тий. Ото байхгүй. Ото ч гэж болж байна. Хитүүлээсээ зүгээр л худлаа юм дээр хошигвал. Хүмүүс жаргав уу? Фоникшн шүү. Трейлер өс юм аа гэд. Эч юм шиг. Амар болдог шээ. Хахаа, хотлоо шахаад. Түгээс нь ярив аа. Тон ийси мэсэг бичиг үстэй. Машины тон. Ой, тэр зүүн дээр, зүүн уулан дээр ээ. Яа гэсэн. Эсвэл хөвчөө өстөр. Бичээсэр. Наадс энэ нэг галаш. Банд зүрх чи бас нэг подкастэнд. Нөгөө хоёр байна. Яг хоо. Татчих танд очил. Хаана ярка би буутай буутай. Туул туул. Би тэр тэгтэй гэж анхаарлаг сатарлаас. Ти оо тэр хаана суудаг. Ой тэрийг алах уу? Наа шагаад бах. Оо би та сум залгаа шаардах юм биш юм залгаж өгөө. Ганцхан сум байна гайс. Дөрөв сум авчирсан авчирсан. Төв аа. Гүн юу хэрэг юу хэрэг. Яа би сум авсан юм чи биш. Тот тот тот. Ханас бодлоо тэ. Тоос нас бодлоо. Яг ка төв алга яг унагцсан шүү. Унагцсан шүү. Нөгөө чигээ. Баруу баруу баруу. Өөрөө зөвхөн олохгүй юм шиг шал өөр. Каспер хаана вэ? Яг очиж байна. Барвал гэж. 3 сум ац нэглээл 2 сум гаргаад унаал сум нэрлүүлчихсэн. Очиж сум. Энэ юм л үс юм бэ?
Гарбаш ТВБ, Гарбаш ТВБ. Я может слушать. Би-би-би-би. Ааа. Чё бу ахын о? Ахху, ахху. Бушарам замдар. Зон тахтар. Ей, ищ да. Ачаа. Эйк мэд тэ, дэк тэ, дүрх тэ, нэг марх сэмэр айсал ойг тэ. Тэш, тэш, мэнэх шу, мэнэх шу. Юнэх шу. Бид тэ бэк бэка. Нүгэл хош на асна. Даца ханын. Бараалаг. Зо мүхэ ханы. Энэ хар машины ард сонгосон шүү. Наа төгсөж. Өлтөө том дэр. Байлны бэ. Байхгүй шүү дээ. Гараа өгдөг дэр. Ой. Байхгүй. Зүүн хаалганы зүүн талд нь яг хоёр байж шүү дээ. Зүүн хаалганы зүүн талд. Эхлээд чи ороод баруун ирэх нь зүүн ирэх нь. Зүү. Маш машина авчиад хаалт болгоод тавьчихлаа дээ. Тач бодоо юм уу? Байна. Би залагийн өндөө. Баруун хаалган дээр 2 1 1 J 1 подны машин байна шүү дээ. Баруун хаалга. Нэг мөнтэй. Энэ зөвхөн тэр ууш тага. Өчиг төрсэй баруун хаалгаар орсон шүү дээ. Тий. Би Каспер тэрийг л хэлээд тань л дээ. Аа. Би араас бодлыг ургаж өгнө. Яа. Хараас бодлоо. Яа гэж байна? Аа, та супер гэж байна. Мөн хэсчих юм байна. Би өглөө. Наа, окей, би нэг фотын дагалсан. Өөхөг үсгүй л чи их хурд би өөрөө өглөө. Энд би шаны баруун зүүнд байсан ба шүү дээ. Оосно гэж бол. Би сум хайран Ашаг уу гэхдээ машин уу тийм үү өгчсэн шүү дээ яг тодны машин юм аа толгой амир эмзэг байт юм байна гэж үү даавс хоо зурдгалаа юу баруун хаалга чи биш хоёрдог нэг нь бас ягаад гэвэл тэр хоёр байсан зүүн дээр нэг байсан хоёр тэр мод эсвэл уур мод угаад тэр модны тэр нэг байлээ тэр би очих юм гана одоо яс би ух нэгс бовчлаа нэгс бовчлаа яаж тань шинтаа нөтө яаж явдсан шиг нүгэрхэ чадлаараа л явж байгаа шиг юу ч шалж өгнө надгаж байгаа Мэнсүүд нэг пот ишсэ. Энэ тарахсаар бараг хамгуур татчих байх юм байна. Эй, уусаа бистапи. Энэ нэг 3-тай армортой хэлмэттэй 2-тай ваксменттэй зөвсөнийх мөхөө. Яг энэ баруун талд байна. Наа баруун талын. Энэ юу вэ шүү дээ? Оо шилд гэдэг юм уу тийм асаа ичих юм уу тий? Загас бол тэндэр чи 2 бат юу шүү ойлгоо. Шаа нугаа. Энд юу нэг тий. Энэ юм яа хийдэг үлээ ой би слип хиймээр ах юм тэгэл ташуу зур слип шүү дээ сурт тоонаш гэж нэш нэш хааш хааш чи тэгэл слип хиймээр байнт дээр оруулж маарана үний л үүтүр юу сэрэгдэг юм шүү дээ харин тэнэ сэрэгэл гараад хэрвэл
За ингэж үг гэнэ. За хаан бодог гэвэл. А биш өсөх цэргөө гүйл гүйл машин дээр. Хот гараа. Гүү гүү. Хот гараа. Тот машинтойгоо ороод биш өсөх гүйл. Алай. Би гуравт цэвэрлэлээ тэгвэл. Тас бошо цогцрууга ирээрээ. Яа чи. Зүг зүгээр байна. Ингээл боллаа. Ортод мэдчихв шүү. Би би би. Тэсний тогсон. Огцор. Эндэр шилтэй тэг байгаа. Тэр би ууш. Сэв уу. Сэв баггүй. Орхоно. Гол. Бош болоо. Хоёр. Тэгин хоёр дахь хурдан байх юм. Батэн баттай. Тэн бат. Хэркэгийн олс юм бид их олчлаа. Чам дээр бот уу Гасвар? Э, наттай баттай. Хөөе. Тэ унгаач юм шиг. Готооч гоёш. Унгаа унгаа унгаа. Уу наа онжин. Талаагүй таагүй сэтгэл шалгаж байна гэдэг. Ганц санч юм. Оо за харсаа. Тэчмэт. Заоса. Өөртөө хэсэг ухсан юм уу? Ухцаг. Та босоод чи нэг шиг нэг ансыг тоглоно. Яг юу удаан гараалвал. Удаан грандер би юу? Аа чи. Нихтэ маркс ми. Үй. Яа. Оллоор явж чи нэг таг сураад ирлээ. Мөн бодож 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 бодож. Нэг үл яаж бодох, нэг үл яах. Эй, гуравтагийн сэхэнд юу ч хийдгүй ш. Улаан гараа. Ганц урдлан гараа. Энэ утсан ш. Тэр гол дэго бодоо алс юм уу? Алс, алс, алс. Заа, толгой өдрөггүй л ш. Саний шүшдэг юм бэ? Отошуу нөө алах байх. Байна. Нэг фото гадаг юм. Дээ хоёр тавтас болохоос. Гол хаа нэ бэ? Улаан хаса дотор улаан короны энэ айдлаа болоод. Төв аа. Хаг бодлоо гүгэл. Мэд нарчдахгүй юм аа. Энэ нөгөө шүхрний энд явж байгаа хин бэ вэ? Итгэ. Болоро. Долоор. Хүн ороод гац юм шиг бай. Хөөе. Наач тэгвэл намайг алчих ухчих юм шүү. Ганс буудаад нэг гац цаа буудаад да. Намайг бас буудчихлаа хөөе. Юу яриад байгаа юм? Надаа юу ч харагдахгүй шүү дээ. Төв хаалганаас. Хүн ирчих юм шүү. Юу хаалганаас маркс мэдсэн тийм энэ аагаас. Энэ нашид маркс мэд дуурсан да. Ойш. Сай энэ дээш нэг жижиг шүхүр өгдөн штэ. За энэ голд. За тэнд гүйжсэн хин. Мэдхгүй мэдхгүй мэд. Тэр хүн хүчлээ штэ. А тэгвэл төв болгонд бас бодчихлаа. Тэгвэл тэрийг би асан шүү. Энэ шар машинтай хин. Би шар машинтай ч биш. Яа бодчих. Өсөж гэдэг нь ногийн тоон гүйж яах гэх юм санай газар буудлаа даа их юм бэл. Маркс мэн буудсан да. Тавга хаана явж ирсэн? Би тэр төв болгоны уртлын нэг доошоо ордог нэг юм байд штэ. Харин тийм тоо голдоо дээш нэг шүхүрт шүхүр задартай юм шиг. Тий, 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 тий. Би чамаг алччихэ. Айн дунд нэг под байна. Аа. Атро бас суудаад байна.
А тэр бот биш. Яа, сая сая шүхэн цаталдаг тийш чинь бот авсан шүү гэс бот. Тийм ээ, тийм ээ. Аа, за за харлаа, харлаа. Усс. Энэ хар машин бэ? Би би. Наач тавгүй гэж хэлчихсэн шүү. Тийм байна. Энд хоёр цогцсон. Ботнууд та тарахдаггүй юм даа. Маш их тийм алдаа байсан. Аа тийм болоод байгаа. Ой би би. Аа, юмнууд орчих уу? Илүү ч юм. Амиг гурван ботсон яах вэ? Эргэжээр буудлаа мөхөө. Цаашгаа гүчих. Хаана гүчих мөхөө. Зүгээр лүүт нь авал яв. Нэг бол. Тэг тийм лүүт их авчих. Бүгдийн цаг авчих. Аа тэгээд 2 4 таар мархан нэг нь авчих. За, алд гэсэн чи тэгээд тэг ада. 2 4 таар мархан. Чиний өмсөж байгаа чи тэн. Чи 2 дээ. Йоо, тоо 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 ташхит. За, тэмүү инлэлтлээ тэ одоо. Тааш. Би босвол хүн л таарна. Хаан дотгоо. Өх. Сая бигдгийн төрсэн газарт нь байсан хүмүүс нь. Нөгөө өгсөн газарт нь. Тэ. Одоо би тийчэл очих юм байна л та. Одоо мөнхөө нэг дөрөвтөө марксны наад нэг дөрөвтөө хатаж авчихгүй дээ. Хайлна. Энэ болч байгаа. Чипүүг нөхсөн юм уу? Чипүү вэ? Авцсан үстэ тэ. Авцсан. Одоо яг саяны үйлдэл дөрөв гэж. Одоо мөнхөө наад болчих чам явж байгаа би явж ялаа лээ. Би ялта штэ. Энэ би яах вэ? За таа хоо. Таа нэг. Яасан ч болоо ш. За юу гэсэн мөнхөө хоёртой алган дээр уулзах уу? Тэгсэн ш. Маш тэг төв рүү оронго шууд барьж байгаа шууд ичих штэ. За би хоёртой алган дээр зүгээр цүнхөө авал явчих. Авгас мөнхөө минь цүнхээ авах штэ тэ. Цүнх чинь бол гуравтай цүнх энд байна. Мөнхөө тэг бустай бүгдийг авчих. Цүнхийг бол алгасан юм штэ тэ. Цүнх алгасан. Цүнх чинь бас хоёр болчих. Яа даа айгуул. Юу? Би хэлээ. Мөнхөд офшор баригдаад өгчлээ ш. Би ч уус яг энд гарлаа тэ. Оо. Энэ гар сүгдгийг юм ин авчих уу? Аваа. Цүнхэнд нь нэг сум биш юм аа за яах. Юу ч хэвчээч ялаа гэхгүй бол авто цагта дарагдлыг үгүй ээ. Чаран new юм. Хоёр мөр төв дөрөвт армарлаг л. Тэ нэг жипү дөрөвт гар буумар болсон. Ээ бол. Маш хурдны ахт юм уу? Ягаа юм уу? Ирээд цанаас юм болоог. Бихбигийн загснаас л хамгийн од юмнууд олж юм шиг. Бихби цүнхий чайчвал доторх юм тантай хэлнэ үстэй. Тийм штэ. За рейд цанаас хараа зогссон хоёр таа алхам төр. Би шууд цагдаа зарагдчих шүү. Бүгд мөхөвчээр мөхөвчээр. Маш уух юм уу мөхөө хаана? Авчих юм уу? Цагдаа яг хүмүүстэй өгчөөч те тэг ил үг. Буцаагаад хөөж шүү. Төв рүү оронгууд шууд барин иччихлээ штэ. Хоёртой алган дээр үрдэхгүй байна. Хоёртой алга. Барахгүй л юм да. Зин багтахгүй на яах вэ? Нэг цүнх ер нь зүйтэй болж өгөл бүгдийг нь аваарай. Ирэх ах уу? Минь битүү, минь битүү. Софтмаа төлөв үрдэрт. Би хоёртоор очиж байна. Яс явж ялаа уу та. Софтуу цүгч хоос юм уу? Юу бараг тоосон. За, тойл шууд цүгкээс өлчихсэн. Сайн цүгкийг хүрэл авчих. Гэрч ахтач сайн аа. Армор боллоо. Хэлмэт нь. Асуулт чадхгүй нэрийн.
бас гэрлээ шүрш шүү дээ. За уусна. Тий, гурвынх юм байна. Энд чи яц биш. Ярти баг. Advanced rifle тэр гурв. Хурх шүү шин. Helmet нь яах вэ? Ари яах вэ? Батгүй нөө. Батгүй. Өмсч ихэр өөртөө хэлмэттэй хатах гэж байна. Өөрийнхөөгөө red zone-аас гаргаад тавьчаа. Касрас цогцох шиг байна. Галах нэг контейнер яах вэ? Үрхэн. Би red zone ганцаар авах гэж шаргахгүй шүү дээ. Аа энэ хэлмэттэй авах юм уу? Тэгээд би өөрөө төлж өгөх шиг чи. Ямар хөөхөө. Нэгтэй хаалга ба шүү дээ. Нэгтэй хаалганы зүгээр нэг үш. Үш гараад таа. Гараад. Яа ч гадаа. Оо шаш. Яасан бэ? Намаг очиод ухаарай биш та. Хаа нэ? Тайм аут гэд гараа шачих юм. Server connect тайм аут. Олон хаанаас уух вэ? Тэр их ярээ. Нэгтэй хаалганы яг зүгтэл. Нэгтэй алга урд зүгт тооцсон. Бэлтүү хөөр их чи. Чангаа байгаа даа мөө. Дотор үлээ. Бэлэн үү? Бэлээ. Аа, нүнүш ямар тэрэтэй юм бэ? Усгүй шүү дээ. Аа? Усгүй шүү дээ. Явж тэтгэлээр. Шууд явах ёстой шүү дээ. Надад сум уушчихсан үү? Өтөр хүн байна үү? Аа? Бот юм байна. Хүн байна. Хана. А бот юм. Алчлаа. За миний питиг алаарай бай. За далайг овшоор үгэлнэ. Үгүй юу юус бэ? Үгүй. Нэгтэй хаалганы зүүн тал болсон ч талаа. Хагтаа дэр үрж ирсэн өөр авлаа шүү дээ. Аа. Тэнт дэх хүрэх бол юм төрхий. 68 болчихсон шүү дээ. Яс тийм шүү дээ. Амьсгал шүү дээ. Зүгээс цохоо юулаа шүү дээ. Муу юм уу? Энэ миний хүүрч байгаа. Аа, миний нэмгцээр л энэ хөөе. Аа, 92-оор ирж идэх наа цөө 62-оор ирж байгаа. Маш тэгээ 2 тэгээ. Энд сая юу? Буу. Атаа үзтээ. 2-оор. Тэгээ дахиад хүн болчих юм уу? 60-тай биш. Тэгснээсээ хүч ирж ирээ гад ир болчих. Гүгү. Баро. Юу гэдгээр сектор маа. Аа, сая. Одоо яг урд чинь тэр нэг тест би төв рүү орон барина алчих гэх. Би дээд зон дотоос гарчих шиг байна. Баро. Яста. Ача, чи тэмээ надад юу? Баро. Наад, яг наад дээр чинь зогсчихсон шээ. Шэв шиг өнгөрчлөө. Чи өнгөрцөг ажлаа. Наад чи тийм шээ. Наад чи. Баяж. Би очиад төө энэ панишмент авах. Өө яа нууцлаар гэж явуулчих. А мочо. Та мочо всё. Мочо. Тэ что, богу хиво тэгтэ дара. За, над нь хайч бэжэрэ. Ив гуйв. Чаш ман нуу. Гуйв. Яаж гүх сурах вэ? Яра хурдаа. Чиштиг юм яах вэ? За би одоо цаг татарчлаа. Чи карму чити. Тэгээд олон хаал яаж хийх вэ? Үйл хэмээр уухгүй. Крук гэж очиж байна. Тэнгүүд нэг шогшно. Шогшоохгүй шиг. Тэдэлээ. Хамаагүй хурдан шүү. Үгүй зөв үгүй зөв. Аа. Бид нэг юм шиг. Юу вэ? Аваа. Тэр үед эсэмж. Аваа. Эсэмж нэг шүү. Иркийн тогтол уншдаг шашаал татдагт. Амаг алтаг эсвэр.
шууд бодчих. Яах вэ зүйлсээ? Чог. Аа. Мхм. Энэ төрөө ороод өгч бай. Зайл, зайл. Чогт дээр төгөлхгүй. Оо. Яа надад мишэч. И квик юм уу те? Ясаа. Work style. Work style. Тэс төрөө дарж байгаа. Борчор биш зүгээр ингийн иргэн болсон байна уу? Тэр тэгээд хэлээ. Ингийн иргэн болоод л. Аа, радио цогцол утгаар хэдэхгүй наа. Сэт мэрэнд гоё юм байхаа болсон байна уу? Харин. Залаах гэдэг өдөрт нэг өөр айт бүгд тийш шүү дээ. Байхгүй шүү бүр. Касвар чи энийг ухаатгаа. Энд ирхийг. За зүгэлчлээ. Би наадхач ухаж байгаа. Гараа шаачлаа. Гүйж мүч. Эй, лоо. Эдгээр. Чиж жоом тэ. Хэрэв чи чиний сэтгэл хандлаа. Чи юу яаж байгаа? Эт чи бат гээд л өрөө. Өрөө, өрөө, өрөө. Би чи бид бид яваа. Мөнх нүдэн дээр нааг ухаад шат. Би тэрх тэгээ ард нь тэгээ заа баригтлаа л өнгөрсөн. Ни бороон гоо шок. Тэр үүдээ зогчлоо л бүгдийг ухаж үдсэн юм уу? Энэ яг тогтсон нэг л газруудаар гарч ирсэн юм тий. Алаг өнөөдөр 500 гэж шүү дээ. Нийтдээ. 300 гадна хөө алчсан юм байна. 18 дээр хайрцаг төч явж байгаа л нэг хүн цохиод өгөх юм бүгэл. Охоо яаж таадаг чи. Би дөрөв юу асуу байлоо. Чи тумийн сүнжиний супер машин. Gaming laptop гэж юу вэ? Надаа га. Ямар ч зураг харагдахгүй. Нэг том төрлийн бүнт айгүй хэрэгтэй ба да. Зураг нь харагдаж байна юм дээр. Надаа харагдчихлаа. Ноутбук үгүй лээ. Тэр миний шинэ төлөвчтэй. Солох gaming laptop болж байгаа. Загсаа. Тэгвэл зураг нь харагдахгүй байна. Тэгээ хадгалах уу? Надаа ч 150,000 төгрөг юм шиг зарчих. Амгач ам. Амгач ам. Торонгоос гарлаа гэж.
та омья гэж малгай юм шиг тийм. Яаж биг биг юм биг би юу вэ? Оп шип шип. Чи нэг алаад өгч чи. Аа зөв л очилтак гэсэн юм байх. Хэд үлдв? Дота кейн. Чин талаа. Би ч өнөөдөр одоо нэтрэтэ 2 дота кейн мэт. Зарц шит нэг нь. Юу ч өнөө. Арса. Гэт дондэр цэвэрхэн явж байгаа дандаа шунлах болж өгөх юм шиг. Цус төрөвч аавна гэсэн аваарэ. Зөв юм аа. Тэм билээ. Тэр дөрвих. Юу авах вүлээ? Цүнх. Стартог илүү байгаа бо. Бас хэч. Мох. А? Стартог илүү байгаа бо. Надад цүнх өгч тэг. Мөхөд цүнх хүнд үлдэнэ гэж юм байдаг байл шүү дээ. Ата цүнх байх гэжтэй. Би тэнд аваад ийцэн. Энд хоёр цүнхөөс хоёрдаг аланд. Өгдөг төрөө нэ. Миний цүнхийг чи аваа ирсэн гэж баггүй. Тэр би одоо тэлдэг ял авчих. Яаж байгаа юм бэ чи? Яагаад та ганц цүнх би аваад өгөх гэж чи? Дота кейми чихэж мөхч байна. Каспер үлдсэн аа нэг. Чихвч нэг байна шүү. Оо чихвч нэг өгч. Каспер. Машин хөлмөс чинь очих юм уу? Миний хэлбэт юм уу? Хоёр хэлбэт өгч те. Каспер. Каспер, Каспер. Долоо ханаа. Яс, яс, яс. Сумави ха. Чи ханаа байна? Одоо нэг мауз өгөн шүү дээ. Одоо очлоо. Нэг мауз өгч. Нэг мауз байгаа юм байна. Та очиж байгаа юм шүү. Яшка шүтгэн сумах уу? Авай, авай. Айса. Яа, бод шүтгэх хөч шүтгэх байгаа шүү дээ. Мэдчихв үү? Хм. СМГ-ийнхээ тэр хоёрын танууд их хэмжээг хэмжээж байгаа бүгд ав шүү. Ямар өгтэй? Оо би мэдгүй нөө тэр хоёр л гэсэн. Намаа таагаа таагаа. Эсвэл бүгс. Тэгээд гэрэг нөгөө бүт нөгөө бүт бүсэнд байна. Хараад хараад ч даад оч. Бүс нь бол байшаа. Тус 0-ын цас төрөвч өгөөлгөр хэр явна гэдлээ. Оо. Инжект надад нэг хэрэгтэй шүү. Илүү байгаа. Арай л өвчтэй юу гэнэ. Тэгээд бүс ч үгүй. Яг одоо очираа. Тус төрөвч хоёр хяавна гэлээ. Инжектор авчих чинь би гадгаа ичлээ. Надад нэг инжектор хэрэгтэй байгаа шүү. Баяр. Өөрөө инжектор авах гэсэн юм хий авчих. Аа нэн дөрөв зэрэг юм шүү шүүсэтна. Сагтаа тэр юм шүү ирээ даваараа. Энэ яхаар буунах хэсгийн шилүү тавал. Сэрхгүй. Wi-Fi router хэрэгтэй юу? За. Би. Надад хийх гэж байна.
Ямар ушиг? Юу амар нь? Чилүүтэй болчиход одоо оруугийн баян байдаг юм. Юм авах шүү дээ. Ой би сая цагдааг бол очиж бодол авах шийдэж байгаа. Би шороо явчихвэ шүү дээ. Ани яваагүй юм л дээ. Би одоо цагдаа дээр буувал яваа шаачих юм болов уу? Яггүй. Мөнх ингэ болчих юм уу? Би ч паспорт дээд юм авах хаа. За ши би шок. Надас юу амнаа? Тэ марксмен нөгөө тийг л байгаа. Хоёр марксмен байгаа шүү дээ орчихсан. Энд бүгд үсэх гэв үү? Хоёр маркс. Нэг марксмен би авлаа. Тэгвэл үүнд байна. Миний төгс юм дээ шүү дээ. Мөгөөч том ирэх тунлаа да. Энд 7 юм уу? Яг юм гэж. Яг миний вест юм дээ шүү дээ. Ийм л дээр. Хоёр төв вест авах уу? Жинжих төхийн өнө гэдлээ. Каспер, каспер. Би. Хаана нэгэр. За долоо хэсэг таадаг л шүү. Холсон зүйтэй тушаа та. Энэ хаза хаза. Тоо замаа энэ дэгтэр байсан шүү. За тэгэхээр долоо хэсэг гейминг л автофолт гэсэн тай. Тэгс. Машин дээр талт хийчлээ. Энэ би тэр үеийн хэсэг. Өглөөс төрөх юм аа л та. А ногоон хөтэй юм биш үү? Амдрал хийдэг ч бас. Мөнх юм нэлүүдэг олонгоо шичлээ шүү. А би би. Just be. Эш маус энэ хинт байгаа гэлээ. Алтач. Застах байлаа. Чи маус хоёр өгөөч. Адын тавшаа армуултаа эрх өсөр багхгүй те. Ким бага. Надад хоёр байгаа юм биш үү? Ким бага өгч. Юу өгч чи? Хм. Та тавшаа хоёр өгөөч. Надад тавшаа. Арт тоо багхгүй. Багхгүй. Вау. Гоё юм те. Эрх. Гахгүй. Байдаг шүү. Яа. Тэр дутхгүй араас хүчтэй л нэ. Битгий. Тийм нэг хэл төрөл толно. Тэгээд бүхнийг. Битгий нэг хөөртөд аргатай байгаа шүү. Баярлаа. Нэгтэй үс тайлаа. Нэг нэрэгтэй л байна биш та яах. Нэгтэй үс тай хаяа. Нэгтэй нэг нь. Энэ хайнаас болтож байгаа. Хэд замс. За нэг маус одоо л. Оо гэмлэг мэлэг дээр цагдаад өгсч тэх. Аа буут цагдаад өгсч. Биг билүүт олсноо. Алта. Болцсон үстэй. Үй нүгүү тоглоом хийсэн Каспер. За болох юм ах бол. За. Мотон тоглоом шүү. Мотон тоглоом. Яагш. Охоор. Нэмж болш. Аа шаг. Гэдэг үү чи. Эдэн би сав юм чи. Хоёрын үүдэн тэр цүнх байна гэдэг лөө. Хоёртойг нь үү. Тэ. Хоёрын үүдний эцэд бодлоод гурван дэх үед хоёр цүнх үүсэж. Болонгийн хэмжээ дундчийн бодлоо лөө. Тэр хүч байгаа. Яа ингээд өргөж байхгүй байхаар ирлээ. Чи хүмүүний өргөлөөс тэг хүлээж авна уу? Тэ ямар хавар юм бараа бит. Юу вэ? Тэцэн хасан гэж хэлэж. Хараагүй бол 2 юм бол байна. Эрка титмэн яла. Яг гээд тийм байна та. Биг биг зоо биг биг. А тэгээд хэрэгтэй гэвэл сайд энэ бууны принтээс level 2 та мөслөг нь олсон уу? Үгүй болоогүй. Би 2 та нэг явуулсан. Тэгээд сандарч чад. Юунес гинэ? За энийг бас өргөлөлт цолох үргэ та.
Бас пис нь өгсөн дүү пис та яагаад ингэ болохгүй байна юм бэ? Та нэг пластик байна уу? Пластик байгаа шүү дээ. Өгчих шүү. Манайч бүр драмаг цаг хайж болчихсон. Би бас хиний гүрийг олчихо. Маш их пластик хэлээ. Биш үү? Энэ ч би юм талш шүү. Оо, хоёр та. Зээ цаасаа сайн. За. Дахиад явах гэдэг нь чав шүү. Оо, гейминг лаптоп байна. Гэтэ танд байх гэж байгаа баа. За, энэ аврыг. Аа, эхлээд хоёр iPad өгөх юм биш үү? Тийм ээ. Бага шүү. Аа, бага шүү. iPad ко? Энэ гейминг лаптоп. Юуш яа зогсч вэ? Үрээ энэ нэг бод нэг бодчлаа. Яа дараагийнхан. Хойшиг купра. Аа, энэ тойнд. Энэ их гэж бүр зарагддаггүй байсан юм шиг тий. Тойнд биткойн 100 мянга болсон юм аа. Яг уулах чи тийм байна. Нэг купон, нэг тариф өгөн дөөс. Оо тий. Би юу яад вэ? Чингисэн олоо. Бага бага. Тий, нэг пистол ал. Юу пистол намайг гохонгуудаа бүр ор мөрөг алга болчихлаа тий. Мэ нэг копер нэг тарир. Чингисхан аа. Тэ. Төв арын мэдлэг үүтэ Чингисхан аа. Наач баг эцсийн л үтэн өгс байсан. Аянсаал дуусаа шат. Төв чи шууд эдээс мөрчдөг юм. Юу өгчтэй юм чи мэ чи алдчихсан. Тэг мангар руу төбөцчихэл нөгөөх юм чи Чингисхан бол бас баярлаад алгалтш. Мэн yellow injector 2 шигийг авчих. Хэрэг болно удахгүй. Товтмон хаа нүгцэн юм. Шашш. Гэхдээ нэгтгийн үүднээс хүчлээ. Нэгтээ нэг. Өөрсөн дотоос нэг бодох гэж байгаа хүчлээ. 22 инж юм ч тээ. Төвхөндөө явах гэж бодох гэж бод. Нэг шиг аа. Яс төгс ачлаа. Тэр бүр 100 доторх 3 дахь уу доторх надаа нэг төрх хүчин. Одоо энэ VIP болдог уу, Gold K болдог уу? Redzone чи сэрэгцсэн шүү дээ. Аа. Redzone чи сэрэгцсэн шүү дээ. Тэгээ одоо хэд Redzone арахгүй шүү дээ. Аа, зүгээр залг болдог алдаа сэрэгцсэн. Redzone одоо хэлж байгаа юм шүү. Ачлаа шүү. Оо гүлгөө наутаа алчлаа. Яг ч юм карбоны сум байна. Энд ч юм шүтгэн сум байна. Спорт авсан байна. Наа хавч. Дээлэг дээр ч бас тав ийсэн гэж хэлсэн байна. Мэдэх хэрэгтэй гэдэг хадгалж байна. Мэдээг бүтэх. Тэгвэл амар хоёр үнтэй байж байна. Аа чи. Нэг нь юу юм бэ? Нэг нь тэгэл бит нөгөө төгөлд шүү дээ. Шотгоны хавтаа бист. Аа. За шотгоны сумын төгөл буцаад хэлээ шүү. Тавтаа бист яа. Ямар тавтаа бист. Тийм. Хүн төрөлдөх бас бодоод байна л та би. Яж чихсэ би таба тараад хатсан мэт. За
За миний надад хин нөхөх юм. Юу юм? Хин цагдаа руу ямаар байна. Би цагдаа руу ямаар байна. За та энэ хойд үстэй төлөө. За за байж байгаа. Тох юм уу таарт. Та дэвс баавар дээр тусгаад доо. За үхье. Тэ армраа хайцаа. Оо энэ шүү дээ. Алив намаа галаач тэгээд. Яс бай. Отох. Контрол хийх баа бач. Атгаал яваа. Миний бүр хуучлууд олдсон хөөе. Аа. Өтрих. Харин тэгээд олдсон юм билий. Тэр залах хийх байж гараа. За. Чим энэ дэс үс би хүчүү. Хажууд өрөө. Илүү юм байгаа юм уу? Чим. Үс тэлэн бит. Өөрөө хэшиж. Яач хөө? Юу гэж хүчнэ гэлээ энэ чи. Энд ганц бүгч явах чих 57 сумтай. Аа за. За чичиг аваа. Яа чи. За. Юу нь бол үнийг олондоо зааж өгмөр байгаа шүү. За чи аюу ихтэй байгаа шүү. Гэж өгдөг юу? Аа. Энэ стоп болсон юм шүү дээ. Лай лай лай. Чамтай юм ямар юм гээд үгүй юу. Йоо, миний хингэж байгаа л гараад ирсэн юм байна. Би үгүй татлаж байгаа юм байна. Энэ төгөндөө аваад явчихна. Энэ машин тийм байна. Барууста ийм байна. Талах, талах. Би. Цагтад л ирж байна. Очиж байна. Аа би өхдгөө байнгын зогсчээд хэдэн цагтаа гаргаад тавьсан байх шүү дээ. Эй ой фиста. Цагтаа дөрвөл зэрхэ. Чихэр зарлаа шүү. Камер зарлаа шүү. Яалаад яадаг? Энийг бол би сайн чадчихгүй. No hesitation. Илч үлээ. Уучлаарай өөрөө гинт алга болсон. Би эрх гэн лүүттэй хаа явж болохгүй.
хамаг найз нарийн би ягаад өгөх үү яг үндэ яг гэсэн үүрээ так би шалтгаан шүү чи хаанаас юм хийж магадгүй мөнгө явах юм уу эвэ шүү яаж хийх юм аа хэд лүүтний хойноос явах гэж юу дөрөв дахь шимэд шууд өгчтэй бай тээ дөрөв дэх компакт лайф авах уу ямар ч цай байх юм бай тээ компакт лайф л аа лагүй ана тэр аа юу гэдэг юм хоёртой болгоно тэр яваад очих бай аа яваа залах дөрөвтэй болсон бадын шимэд авч үзье болохоор алаад нэг байж байгаа л нөгөө бүтэн бүхж бүхээр тэгчих бод шивж өгдөй байх гэсэн чинь шууд өгчтэй байна. Хүн бодод ам бод бодод ам болох шүү. Өөрөөр дэрэс бодод ам шүү. Энэ үүтэ ямар юу царайтай юм хөөе. Эрэх зонд руу явах хүн байна мөн? Ирцэн штэ. Сон өрөхгүй байна штэ. Юу, марта цагтарын бүгд болгоцлаа. Sorry. Үсээ шууд алчгуудаа алд итгэв шахах гэдэг. Энэ бодис мэт маус дарсны дараах бараг секунд болгох байх гэж штэ. Яаж бодис мэт гүүр болтыг алах уу болно шүү дээ. Энэ шүү дээ төрсөн. Хоёртой алгач юу нь удлаа. Баруу алган дээр үрдвээ. Хоёртой алган дээр шахаад байна. Баруун төв үр болтыг алж ахчих. Пит гараад ирлээ. Аа. Ир болтыг алж ахчих. Ямар нэг үлдсэн хөлөх байх. Антайм дээ. Хм. Антайм дээ. Намаг юу гэхэд миний бүхсийг долоож өгдөг. Наач нэг мео өдрийг голд унтлан да гол дээр голд унтлан спонсор дээрэгчээ дээр алга бол гэсэн. Зугаан энэ мөн үгүй цагтад. Фоны гадагш. Гадагш туу гадаг юм уу? Бараа л. Нэг юу таа юу? Я үзээд алдъя даа. Тэгээд үүтэй зүгөөгүй штэ. Энэ ч өөс мор бодд юм. Өнөд резоныг бүр хийс үлцээр хаацсан. Хашаа машааг нь хаацсан. Тийм үү. Хашааг нь давж үлцэрч ороод. Тэгээд үүтээр бүр дотор нь тест хийчих та ороод нөгөө хоёр хэдүүлдүүл шиг битүүл. Тэгээд энэ хэдтэй ревалер вэ? Тэр ч бүр хоёр удаа тэгсэн шүү. Энэ эсрэг хөвөл. Хоёртой ревалер аллаа. Яа, гөлгөө буудаж болдгоо юм чи. Болох уу? 44 өвтэй юм биш үү? За, дотор хаана? 35 таа. Би гадаа нэ. Яг энэ зураас нэ гадаа. За би чамд үзгүй. Яаж байлгахыг харъя. Хараад өгсч ёо. Аст таймлиг ойтой. Тэр слайм хөглөж шүү дээ. Тэн дээр. Уу хитвэн аа. Өгцөн үү? Бүгэ. Усан зэрэг. Тэр амар 50 бай. Харин тийм байх юм. Зүг чи хаан дараа. Хоёртой болгоод нэлээ шахсан баа штэ. Нугүй их юм. Мань баа. Энэ тав. Итрийг хаяа дөнгөрөөчлөхөд дараа нь тогшрох үедээ гарч идэх байх хэрэгтэй тий. Алаа л дуусахгүй. Нөө нөө нөө. Үнэш. Нэг юм бас. За юу юм хэлж болох юм. Чүү хэрэг. Орон байх гэдэг юм.
хийх нь болохоор санда. Мөнх амд уу? Ямар юм? Эх хоёртой алга малгач аим шихаараад авчих юм шиг. Хоёртой руу битээ ортоо. Наадчтай нийлээд баруу алган дээр өрөө дээр баруу баруу. Мөнх дээр. Нэг мөнх дээр. Энд гарбор нисэн бодтал. Би хаана? Маш их гал хүчнэ. Амын машинд дуудчихлаа. Энэ машинтай хий ороод ирсэн бэ? Биш үү, биш үү. Ямар гоё орж ирт юм бэ? Харин тийм ээ. Наа натра боодохгүй л шиг байна. Төрөвч хяваа нэг лээ. Чи машинд байгаа дахиад бүгдийн дагуулад нөгөөтлийн ялгар гаргаад явуулчих. Марк, марк, та марк. Та дэдтэй алган дэр энэ. Бараа алга, нэг бүртэй. Чимүү юм бүр шир. Чи хоёртай эсэ аш. Бүр шууд сейф рүү шас. Үйрэ анда мань юм бүрхгүй. Мөнгө үлээн, мөнгө улаан үд цагаа ерсээ зүг. Энэ нэг сейфэн дээр нэг бутаа идэг нь шүү. Энэ гэдэг яаж алахгүй шээ. Цаг алчих. Сейфтер бол бүлтэрсэн байгаа шүү байна. Үй сейфэн дээр юу? Баг байна хөөе. На урд чин пот байна. Урд чин пот шүү. Чи харахгүй юм уу? Нараа л байна. Надраа буудах гол шүү. Боо ахгүй надад ч бууддаг юм билээ дээ. Нөгөө сейфэр явсан. Шилдэг хийс үлдээр хэзээ мэдчихв? Дэрэс хийчихв яач вэ? Энэ юу вэ? За Тэмүүг дагаашаас. За шаша. Чи бот уу? Бага битий бодорой. Би бодгоо. Сейф, тэр сейфийг ухаж байгаа юм даа. Ямуу ч чаачаад бууж болтгүй л хөө. Нэг шат ор, нэг шат. Мэтэр яагаад л хөө. Мөнхтэй хөөс. Бохгүй ба би. Хөө нэг хар хувцтай гай явж гин хөө. Улаан, улаан каран. Хоёрлоо, хоёрлоо явцсан. Хоёрлоо буу. Харвчтай. На чотгон дуурайд ш. На ч бот ш. Үгүй энэ бот. Хоштой гэсэн би хүсэв юм уу? За юу ч болох. Бофтой гэсэн биш. Улаандыг хүсэв юм уу? Улаан дээр яг юм байх шиг. Ман краштэй. Крашлан дээр ирсэн. Бас хэви пиш толон. Отог юм мөрч байтлаа ирэх үү? Улаан дээр үү? Хэм койн. Гүүр ямар ч боогүй орсон уу хаа юм аа. Энийг яахан. Гэр дэж тоо яах вэ? Ямар ч юм. Гурус эв гурлаа орсон юм уу? Бараг. Нэг дотор кейтэл юм. Шинэ нэг пид байж гин. Гуравтай цүнхтэй. Дотор нэг хоолтой. Хоолоо. Хоёртойгийн доор уу шүү. Шайлтай. Хоёртойгийн доор ч нэг хүн хүн ирчих шиг гэсэн. Зураавд гин. Гуравтай томсон байна хэрэггүй шүү дээ. Хоёр. Бат нь хөрхөн буудахгүй байх юм. Буудаад байна. Энэ хоёртой тэр нэг бодсон шүү. Хоёр давхар тэр болдог юм шиг. Хоёр давхар тэр болдог. Биш би нэг өөр уцтай юм харах юм. Хоёртойгийн урд доор уу? Хоёртойгийн урдталт. Нүхэн төв, жалган төв. Окей. Дээр
дээр л гүгэдэг юм л та. Дээр доошо маш ороггүй юм шиг тий. Өөр утастаа гарах юм аа. Тэр контрас бууж байгаа мөн үү? Энэ гүйжирж байгаа юм бэ? Контрас бууж байгаа мөн үү? Би тэр чинь би. Одоо яг чиний төгөл зүүн тал хойч чи юм уу? Одоо баруун тал чи. Баруун тал руу чи орсон шүү юмарч байна. Ой, би юу? Аз үү зайнаас нэг хувцсан рендергүй харагдсан юм лоо. Аз үү хэлж төгөөч. Гүн талмаар. Тэр лүгд мөц чомбог болсон юм шүү дээ. Эх. Ишний фитвэй. Миний хоол болсон шүү дээ. Гуравтай цөөхөн хөшөөж байгаа. Чүг чомбо болчихъя гээс. Яг чомбо тааш. Хар цөөхөн өдөр үү? Чир уур бүрүүлээ. Чивүүлээ харагдаж байна. Хар цөөхөн болсон шүү дээ. Тэмүүл чимшээг өдөр үү? Эрк. Гарч ирэв үү? Олон хэсгээр авч. Ботог явах юм уу? Ав. Оперка. Мото тийм бай. Я спорт машинтай биш үү? Өт бүр кило нэг хүн яварчлаа. Яг яварчсан. Ай бас. Чак бай нуу. Спорт машинтай тав гэсэн тий. Тий, тий. Бүгд. Бүрхэт гэж хаа нэм бэ? Мөмний ачуутлыг бүрхэт гэж. Яг мөм цаалах. Яг харцсан байж. Саттыг тулж байлтлаа. Энэ хүмүүс ирсэн биш үү? Хүмүүс ирсэн юм. Дахиад гуравтай цөнхтэй бид бай. Начинс нац ихтэй өмнөх юунаа таарах тоо. Тийм үү. Бүрхэт яаж алах вэ? Начинс чи. Нэг мөмтэй юм уу? Нэг мөмтэй уу? Нэг мөмтэй нь ухдаг том бүрхэт яа. Тийм ба. Аа. Цаас цэг бас алга болж шатчлаа. Мөнхөө шахсан шүү би. Чано. Око. Тотгшо шахлаа шат өгөл. Чи ясна уу? Би болчих. Он сонсо. За ви. Аа. Хоёр дахь дор хийвч дээ. Игэхгүй л өөдөө дах юм биш. Хоёр давхртай. Тэний тарих гоё. Тэгэхээр ковр очсон л болж байна. Үндснийхэн завсраар. Батак юу хийж утсан юм та? Аа. Энийн койн чи яадаг гэж бодох. Капчер. Одоорис өөр газар нутгийн үзэгдэл юм бол шууд капчер гэж шаардсан шүү. Баалаас гэсэн байгаа ч анхаа өнтерлөө. Чинцогийн үнгээ зүтэ. Тэр үтэй босрохгүй шүү дээ гэсэн мэдж байгаа шүү дээ. Юу ч төсөхгүй шүү дээ.
Бич жоохон томорхор амар олон юм ирдэг л чинь шүү дээ. Буруу их цааш шатчихдаг гэсэн. Ут яаж ч жороод төрөө гэдэг юм ааш. Эсвэл та манай чааш. Шокпугаар аа. Өөр гээд дотор та хардаг. Сайн сэргэлтээс биш та та. Ингээд тэлээ. Надаа гэлээ хитэн бивинэ хараа. Тийм боллоо, тийм боллоо. Тэдний бод байд. Эдний бод байд. Энэ квад байна. Би шахалаа. Тулцсан шүү. Тэ? Тийм сос мургаш. Нэг квадчл КТ 2 толлоо. Оо энэ хөвгийн машинаа цаашилдаг болсон юм штэ. Эрхгүй юм чи ихтэй зүгтсэн шүү. Хашгүй. Ойлгой алгаас олсорчлаа. Аа. Ойлгой алгаас олсорчлаа. За орхон мань очиж чана. Яг л бүх хаалганаас таах шүү. Ямар хөвгчтэй биш. Мэдхгүй би хараагүй шууд. Тэгээ нуруулуулсан. Хилээрээ. Монгор олон фотоо байгаа шүү. Ой лаунч толцсон юм шүү. Хэцүү биш тий. Уусан. Тэр тийм үү? Бас түүх зайл яг ш. Тийш би. Яг хоо. Гэр камер цогцгийг олсон уу? Харахгүй байна. Миний өгтгий ч таны эсрэг талд. А тийм гарсан таа. Гарсан таа. Яй. Чи юм уу? Би авах байна. Би чи бүгдийг наавал багтаах нь уу? Багтаач болно. Түгкийн хаячилцдаг. Бол багтаач болж аваа гарчдаг. Фриц онцт ямар урт ихлэд нас. Баярлий зүгэр. Юм авахгүй ч байх ч үгүй зүгэр. Ах юм уу? Бүгд гарч байгаа бол гарай та. Дөрвийн багтаач байт юм уу? Ямар хаа Олч юмны хүн юм офшор яваад. Гүц хэлээг үйтэж байгаа шүү дээ. Үгүй ээ. Сайн шүү дээ. Гараа. Тэр бүх юм авч чадсан юм уу? Ганц зэрэг бууч болохоор. За дээрх гонгой дээрх. Тэр лог авах хүсэж байна шүү. Хөөх мөч хөөрээ. Боцоод дуудаг л юм даа. Харин тий. Доторлол хавах. Аа, хотлог бүрд гараж. Үгүй ээ, хоёр дэс нэг фото орой. Аа. Аа. Аа, дуусах бохоо. Таалах яваадсан. Бидний алган дээр байгаа хин бэ ой? Орж ирж байгаа. Хиттэй алга. Нэгтэй алга. Нэгтэй алган дээр би. Бисээ бууц сонсго. Эрх юм аа гэдэг. Аа. Цогцон дээр очих уу? Үгүй. Наа дэс. Чаана. Ой. Аа, би бодот юм байна. Ард чи. Байктай юм биш үү хөөе. Эрх яа гэдэг юм бэ? Надад. Яс бай. Бот бодот аа нөө, бодохгүй нөөс. Наалтгаа байсан. Өйтөр манаа юм биш тэгвэл ч өйтөр нэг хоёр тал нэг хэрэг. Өйтө ботон байгаа юм гэж чинь. Шагаа тийм юм биш үү? Нэг под байсан онцгой. Өйтөр хамтлаа бол. Бот л яваа. Нөгөө та шалгараад. Чи бүх буугаа гэж цоос барьж эхэлчихдээ боо. Тэ шүү дээ. Димитри гэдэг чинь бигвэ лөө. Тэ. Долоод. Шинэ дахиад нэг фото байна. Фото хийсэн. Би лавгаа галаад буцаад 11-д харж ирсэн. Эх карон горлоо. Би хийлээ бодвол бодно шүү. Кай гараад тэр утгагүй санагдсан. 60 ч гэсэн. Тэг би яхан эхний 10 ранкд орох гэсэн. Шта очлоо. Ой. Тон дараачгүй л дээ. Үгүй яасан.
бас хэлсэн хол авчдөө тийм энэ хоол төсөж болохгүй. Тэр бодлоо. Альтернатив үүсгэж. Наа төрсний цүнхтэй бодсон та. Хоёр цүнхтэй бодсон. Хоёр цүнхтэйг нь авчлаа өмнөдгээс. Айн цүнх юм. Долоо хэд тийм байна. 11. Хөөх гэл. 6-аас доош бүтэн манай хүмүүс шүү дээ. Кири, Би, Кай, Силвер, Бондон, Мөхө, ФК. 6-аас доош. Эхний дэше байхгүй юу? Алексей. Цагаал нэг тийм. Александр ч юм блэ? Кири шүү дээ. Сакуна, Саарлчин. Саарлчин гэж юм хий. Саарлах. Үүсэлхээс өнгөрсөн үг гэвэл Кири бай. Мөхөв төр бай. Олимпийн найдвар нь мань л энэ да. Загаас юм уу? Загаал жаргалтай юм. Загаал жаргалтай. Тэгээ жага энэ ихтэй байгаад л үгүйсээ тэгээд хин юу дунд кидэд болоод дундчлах үү? Тэр жага шагналаа биш. Дүүнд орлохгүй хүн алахгүй хахад их тус шагтай юм уу? Тэ. Яг их шагтай. Их пик. Айх чи ямар мох замраа хөвчих юм бэ? Надад аруу зүгөрч гэсэн. Хитд байна. Бичил. Аран дээр. Хөрөн дөрв. Хамгийн их өгсөн үн айх юм шүү. А Кай хатарг 30 хүн өгсөн. 30 өгсөн Кай байна. 30 өгсөн 60 алсан. Хийди хоёртой. Кларитигээд 29 өгсөн байна. 15 алж 29 өгсөн. Кларити чи юу лээ? Өгний хөлөө. Аа. Маа нэг оч юм өсчихэд юм. Яа риск галдаг уу? Гүү тэр биш. Наваа галдаж байгаа. Хүч тэр наваа галдах гэж. 215 хүн байгаа юм биш үү? Дөрөв бүтэсэн үү? Тэгвэл юу нэгэн тээгүр явах биш үү? 215 хүн ээ. За за. Эндрээс юм түн байгаа юм уу? Хэвтэй биш үү? Ман. Амза 206-д явчих. Бич биш. Хотгрид зондор гад. Чи бүр хамгийн сүүлд нь байна. Байтер 182-т байна. Тапи 165-т байна. Тэр үл хаалсан чи даби байлаа шүү дээ. Би хоцомс чаддаг уу? Э хоцомс чиркэг нохдаг. ДЖ 165. Таних тэмдэг нь арай өөр баймарлаа. Сити гэдэг вэ шүү дээ дөрөвдөцсөн 116 шүү дээ. Аа нэг гол шинэ өчтөр цагдаа хүчээр буудаалц шүү дээ. Надад ч орж ирс тоолохгүй гэж өлтролтой том шүү. Парк сахиг сохт бахт машинын дээрмтэй бод тулгсанаа машин суу буу юм уу гэж. Парк сах. Аа цаг бууга биш нэг юм болч тий. Цогтос юм өчтөр. Тэгээд тэр дахиад цагдаа дээрх юм би машин суусч наа буух юм. А бонус чаддгүй өнгөрсөн шүү. Залуучуудаа шууд ашиг хэшил алдсан. Артист